Хувийн бизнес эрхлэх амаргүйч, зорилгодоо үнэнчээр хүнсний мухлаг, барааны дэлгүүр, кофе шоп, зоогийн газар ажиллаулдаг уу? Өсчин гоо сайхан эсвэл автомашины угаалга, засвар үйлчилгээ үзүүлдэг үү? Тийм бол M-банк бизнесийн орлогыг урамшуулъя. Орлогоо M-посоор хүлээн авах бүр тогтмол оноо. M-посоо кассing системтэйгээ холбож нэмэлт оноо цуглуулад сар бүр задрах бэлгүүдээс уралдаад аваарай. Урамшуулал 2026 оны 2 дугаар сарын 5-ыг дуустал үргэлжлэх тул яг одоо M-посоо бизнес аппаасаа захиалаарай. Орлоготой бол бэлэгтэй. M-business. Энэ удаагийн дугаартаа маань M-банк хамтран ажиллаж байна. Та хизээ нэгэн цагт үнэн гамшиг гэмээр анхны болцоонд явж байсан уу? 10, 20, 30 жилийн дараа ч гэсэн яг таныг унтах гэж байхын өмнө толгойд орж ирдэг эвгүй анхны болцоонд байдаг да. Тэгвэл өнөөдөр ярьж өгч байгаа энэ кино бол нэг охинтойгоо 50 удаа анхны болцоонд явсан тухай гардаг кино илээ. Харин яаж вэ гэж юу? За юу цаана манайхаа өнөөдөр та хэдтэй 2004 онд гарч байсан анхны 50 болцоо гээд нэг хөрхэн кино талаар ярьж өгөр бэлтгэлээ. Уг киноны гол дүрд нь Америк алдарт энэтмийн киноны жүжигчин Адам Сандлер, Дрю Бэрримор нар тоглосон бөгөөд романтик энэтмийн жанрын кинонуудаа бас хөөрхөн чанартай гэдэг шүү дээ. Анхны 50 болцоо бол утга агуулга, үйл явдлын хүрээнд нилээд хүнд өгөөжтэй сэдвийг хүндсэн бөгөөд өнгөрсөнтэйгөө байнга зурдалгүй ирээдүйрөө зориглон алхах хэрэгтэй гэсэн санааг хүргэдэг. Киноны хувьд нийт 75 сая долларын төсөөр бүтэж 198 сая гаруй долларын орлого олсон бөгөөд зураг авалтаа номхон талаанд дунд байдаг Америк нэгдсэн улсын алдарт хавь арал дээр хийгдсэн юм аа. Яг одоо Монголд ид жавар тачигнаж байхад үзэхэд тохиромжтой кино гамаа. Ингээд хэдүүлээ кинонд орцгоё. Нэрийг кино эхлэхээс өмнө манай сувгийг дэмжиж лайк болон сабскрайб хийхээ бүү мартаарай. За энэ кино маань эхлэхэд баахан эмэгтэйчүүд илгэсэн дээр гарч ирсэнэ саяхан явсан хавын амралтаараа Хенри Рот хэмээх нэгэн гайхамшигтай залуутай танилцаж хэрхэн цагийг мартагдашгүй өнгөрөөсөн талаараа ярьж гарлаа шүү. Өөр баахан хүүхнүүд ээж дараалан хэрхэн нэг залуутай цагийг зугаатай өнгөрөөсөн талаар гэсэндэ. Тэнхүү өдрийг янзын өнгөрөөсний дараагаар Хенрич уулзсан эмэгтэйчүүдэд дахиж хизээж уулзах чадахгүй талаар янзын худлаа юм зохиож яриад салсан бөгөөд Харваачийн бүр янзын нөхрөөлөө. Тэгсэр түүний араас үзэгсэлэгтүүд Хенрич нэгэн ээлж эмэгтэйтэйгээ үчиг өнгөрөөсний дараагаар салах ёс хийж өөрсдийгөө дахин хизээж уулзах болохгүй энэ гэлээ. Тэгэхдээ Хенрич энэ удаа өөрийгөө нууц ажилтан гэж хэлждэг бөгөөд сүүлдээ бүр дөрдөө орсноо. Уучлаарай. Гэхдээ намайг төвөөс дуудаж байна гэснээр хажуугаар нэвж байсан усны мотоцикл руу үсрээд сууснаа цугтаачдаг насан. Ямар янзын шалэг нөхөр хэр юм бэ гэмт. За үүний дараа Хенри мэж ажилтдаг далайн амттын аквариум дээр ирэнгүүтээ Уула гэд өөрийн хамгийн сайн найзтай ойдол тавьж өглөө шүү. Уула бол 4 хүүхэдтэй амар экстрим амьдралын хэм маягтай нөхөр бөгөөд далаад байхдаа авраг загастай зодтолтод гидцээ оролцсон ч явах шиг. Тэр зур Уулагийн хүүхдүүд нь аавыгаа ойдол тавьж байхад нь бүр бичлэг энтер хийсэн зогсож байдаг ба. Уулаач одоо Хенриг олон хүүхнүүдтэй орооцлоо гэж загнал. Уулагийн хүүхнүүд нь бөөндөө нийлчээд давхар Хенриг загнаацчих жоох шиг. Айхтар гэж. Уулаа Хенриг загнасан гол шалтгаанаа Хенрийн орой бүрийг өөр эмэгтэйтэй өнгөрүүлэхдээ тэдэнд хитрхи сайхан хандаж байгаа талаар бөгөөд хэрв тэр эмэгтэйчүүдийн нэг нь л гинт энд үлдэхээр болчихвол яах юм гээд овоо амьдрал ойлгуулах гэдэл үзэж байгаа юм л та. Гэсэн ч Хенри тэрийг нь тоож угаач малгадаа чаваас гэж. За үүний дараа Хенри рүү ажлын газрынх нь Алис гэд эмэгтэй залгаснаа аквариум дээрх далайн хавны бие мууцсан талаар дуулгалаа. Тэнхүү үүнийг сонсонгуудаа Хенрич гэс явж чойд өнөө далайн хаваа үзэхэд гуйлах гэж чадахгүйсэн бөгөөд Хенрич далайн хавны гизэг шахсан чинь өнөө далайн хав нь Алекса руу бөөлж далж өгч байгаа маа. Үүний араас Хенрич өөрийн завин дээр очингуудаа үргэлжлүүлэн засаад Алиск руу хийхээр төлөж байгаа илдаа бэлэн болсон эсхийг шалган далаад хэсэг жолоодож үзв. Тэгтэл яг тэр үед нь гай тарч завныхын далбай салаад ундаг ба хөдлөх боломжгүй болсныхаа дараа ослын завираа иргэн рүү өцөж хамгаалтыг дуудан завиа ажуулахаар ойролцоох ресторанд ороо сууж байлаа. Гэхдээ тэгтэл яг тэр үеэр Хенрич ресторанд үнэн хөөрхөн эмэгтэй сууж байгааг олж хардаг ба өнөө эмэгтэй нь хоол ундаараа тоглолцсон сууж жоох шиг. Түүний дараа Хенрич өнөө крашсан бүсгүйнхээ нэрийг зөөгчтэй ярилцаж байгаад Люси гэдгийг нь олж мэддэгч эргүүлж мэргүүлсэнгүй яваадаг лөө. Тэнгүү маргааш нь болоход Хенрич Люсигийн талаар Алексад ярьдаг бөгөөд Алекса ч Хенриг чэйчин зөвхөн аяллаар явж буй эмэгтэйчүүдтэй болдог үстэй. Арал дээр амьдардаг хүнтэй болцож молцоход бүр хүнээ байгаа юм энэ гэдэг муухай хорон хэллээ. Дээр нь Алекса Хенриг хүнтэй дотн харилцаанд орохоос айцтай байж магадгүй талаар хэлэхэд Хенрич хэрхэн коллежид байхад үерхдэг байсан охин нь багштай нь явуулж зүрх сэтгэлд нь гүн шархуулдаж байсан талаар хэллээ. Тэгэхээр Хенрич нь араар тавьснаас хойш нэг тийм драматай болцсон юм уу хаашийн. Яасан ч хэцүү юм дээ. Ийхүү маргааш өглөө нь болоход Хенри Люсиг харсан ресторан дээр дахин хурж ирэхэд Люси сууж байдаг бөгөөд дахиад хоолороо тоглож сууж байлаа. Гэхдээ Хенрич овоо зүрх зөрг гаргаад Люси дээр очингуудаа вафлер босгож исэн байшин шиг юм дээр чигчлүүр тавьж өгч мөгөд хурган тослоллаа. Үүний дараа Люси ч одоо Хенриг хамт цуг суухыг урддаг ба манайрч овоогайгүй танилцаж аваад баахан бие биетэйгээ сэтгнэж мэтгнээд ангалцж өглөө. Тэг зураа Люси ч Хенригээс загас үнэртэж байна гэснээ манай аваас ийм үнэр үнэртэг юм аа. Энтэр итгэлээ шүү. Айхтар гэж. За тэгсэр манайрч баг өдрийн тал хүртэл хамтдаа ярилцсны дараа рестораны зөөгч игч ирснэ. Манайх одоо хаахад байна. Та хоёр гарна уу гэд Хенри Люси хоёрыг хөөж гарав. Ингээд манайрч салхаар болоход Люси өнөөдөр аавынхаа төрсөн өдөр мөн аавынхаа төрсөн өдрөөр хэрхэн жил бүр хамтаа бургацаад үүдэг талаараа Хенрид хэлж явах хэрэгтэй болсон талаараа дуулгадагч. Маргааш өглөө нь Хенриг ирж өглөөний цай авахыг зөвшөөрөд байгаамаа. Үүнд нь Хенри маань бөөн баяр болж маргааш болохыг тэсэн ядан хүлээж байгаамаа. Ийхүү Люсидийн маргааш өглөө уулзгаар болсны дараа Хенри өдөр нь галзуу ганц хам улаатайгаа гольф тоглож гардаг бөгөөд тэр үед улаач Хенрид саяхан шинээр ирсэн жуулчин хүүхний утсыг санал болгоход Хенри хэлж байгаа.
Би одоо өөр хүн болсон. Тэргснэ Люситэйгээ хамт цуг байна энэ гэдэглээ шүү. Одоо хөөе. Гэсэн ч үүний дараагаар магцсан хүүхэн хором дээр гिचээр гольф тоглож байхдаа бөмбөгөө давал зөхиод алж өглөө. Тинхүү Хенрич бөмбөгөө бүр хаа байсан дор угаа хавцал руу унгааж хайсны дараагаар авах гээд очтлон тэнд нь Люси зогсож байдаг ба. Люси Хенриг харчаа шууд үнсэж өнгөж авснаа өдөр бүр хамт цуг баймаар байна гэдэглээ шүү. За тэгтэл яг энэ үед нь Хенрич эргэн сэрдэг бөгөөд саяны босон явдал нь харамсалтай нь зүг дэжээ хөө. Тэгсэн чи Хенрич нь бөмбөгөө цохиж байхдаа машин руу цохиж хаяа тэр бөмбөг нь эргэж ойж ирээд Хенриг зохиод ухаан алдуулсан юм уу да хайшаа. Үтгэхгүй юм да. Ийхүү орой болоход Хенрич зөв зүгээр үжсэн гинт Люси тэтэрхийх татагтахаас айж майснаа уулаагийн нөгөө шахах гээд байсан жуулчин эмэгтэйгийн уцыг авснаа яриад хамтдаа урган болцсон явах боллоо шүү. Гэхдээ тэгсээр үзэг зөлдөхөд Хенрич нөгөө жуулчин хүүхэнтэйгээ уулзаад үжээд цаад хүүхэн бүр худлаагаасаа цогцсон дүрэл төр үзүүлээд Хенритэ барилан хийх гээд байдаг боловч Хенригийн ухаан санаанд бүр шаал өөр газар Люсиг бодсон сууж байгаа юм чинь. Ингэсээр сүулдэ Хенрич нөгөө хүүхэнтэйгээ уучлаарай. Гэхдээ би өөр эмэгтэй сайн юм шиг байна гэж хэлээд хуран блоклоод яваад өглөө. Ийхүү маргааш өглөөний хар усан бороо Хенрич эргэн Люситэй уулзах гээд нөгөө ресторан дээр иртэл рестораны зөөгч нь Хенриг ож ирэнгүүт нь угс татаж авснаа. Люсигийн талаар ярилцах хэрэгтэй энэ төр тэглэж шүү. Тэгсэн яасан бэ гэсэн чинь Люси жилийн өмнө автагаа хамт цуг явж байхдаа зам тээврийн ослол орж тархинтай гэмтэл авсан тул ослоос хойшоо ямар ч шин ой дурсамжаа санах чадваргүй болсон гинтэй хайргам юм гэж. Гэхдээ ослоос өмнөх дурсамжаа бол хэвэн сандаг юм байна л да. Тийм болохоор Люси унтаа сэрэхтэн өмнөх өдрийн бүх зүйл нь мартдаг бөгөөд баг рестарт хийдэг гэсэн үг юм уу та. Ингээд ослоос хойш Люси жилийн турс зөвхөн нэг өдрөөрөө л амьдарч байгаа бөгөөд аах хоёр нь Люсид үннийг мэддэгдүүлэхгүй тул үг хэллэгөө тас нуусан гэжээ. Яасан ч хэцүү оргоо. Тинхүү Люси өглөөний цайгаар ресторан дуусны дараагаар гэрлөөгөө явж дахин аавынхаа төрсөн өдрийг тэмдэглэхээр болдог ба тэр үед нь Люсигийн аав нь өрөөг нь хэтэрхий цагаан хөвгтэй байгаа тул өөр өнгөөр бодвол ямар вэ гэж асуулаа. Тэгтэн мэдээж Люси бүүн баяр болж байгаа юм чинь. Үүний дараа Люси аавынхаа төрсөн өдрийг ахтайгаа хамт цуг тэмдэглэж орондоо орохоос өмнө нөгөө л нэг үздэг киногоо дахин үзэж байгаа юм. Тэгсээр Люсиг унсны дараагаар Люсигийн аав хоёр нь бүх зүйлийг дахин өглөөний шиг хэмтэн оруулж уцаагаад Люсигийн ханыг цагаанаар будааж байх шиг. Аав хоёр нь бол Люсиг хэвэн амьдруулах гэж байдгаа бардаг болтой шүү. За энэ зур Хенрич Люсигийн ой сонирмшин талаар уулаад яриад ивж байдаг ба улаач Люсигийн талаар сонсонгуудаа Хенрид ингэж хэлж байгаа юм. Андаа наад Люси чинь баг чам төгс тохирох юм шүү. Чи өдөр болгон Люситэй дахиад шинээр танилцах юм чинь эмэгтэй хүмүүстэй доктортой харилцдаг болох тэр дасгал хийгээч. Алдсан ч маргааш нь дахиад оролдоод тусч болох юм чинь. Угаасаа цаа чин чамааг яваад өглөө гэсэн чи эргэж санахгүй штэ гэж мэгээд яах гэдэг харшаар вэ. Ой тэгсэн чи маргааш өглөө Хенри муушаар чин Люситэй дахиж уулзах гэдэг ресторан дээр ирсэн байдаг ба арай уулаагийн зөвлөгөө таад байгаа юм биш үсттэй. Ийхүү ресторан ирснийхээ дараа Хенри муушаар чин Люсиг найрч чадна гэж тоогоочтой мөрийн энтер тавьдаг боловч муухай фейлдэж дараагийн хэдэн өдөр хүртэл Люсиг панаалдаж чадсангүй. Зайлвал да. Карман биш үү Хенри минь. Тэгсээр хэдэн өдрийн дараа Хенрич бүр аргаа барангуудаа ресторанд орж ир цунгуудаа худлаа меню уншиж чадгүй хүн шиг болж үжигснэ тэрүүгээр чинь орилж хашгичаад ширээ мөрөнүүдэд далж өглөө. Арай Люсигээс болоод галзуурчаагүй юм биш үстэй хүрчин. Гой тэгсэн чи тэр үед нь Люси Хенри дээр хурж ирээд амар хөөрхөн меню энтрийг нь уншиж өгөөд цагаалга хийхтэн тосч байснаа Хенриг ширээнд нэр цохыг өрж байгаа юм чинь. Үүний дараа манай хоёр чинь сайхан өглөөний цай уусны дараагаар Люси Хенрид хэлж байгаа. Чамайг худлаа ярьж намайг панаалдах гэж байгааг чи мдэггүй гэж одоо юу. Тэгсэн мөртлөө чи миний дугаарыг авсан ч хөө. Дараа уулзъя гэж өрсөн ч хөө. Хамаг цаг үрээд тавьчлаа. Сонь залуу энэ гэснэ. Хенрид уурлаад яваад өгдөг насан. Тэрэнд мэдээж Хенрич бөөн шок болоод үлдчихэж байгаа маа зайлвал. Эмэгтэйчүүдийн учрыг одоо яаж чолмор юм дээ. За бүтлгүй Хенригийн түүхийг үргэлжлүүлэн ярьж өгөх юм та хэдтэй маш чухал нэг мэдээллийг дуулгая. Эмбакны зүгээс орлоготой бол бэлэгтэй хоёр урамшилт төлбөрийг зарласан байна. Хүнсний дэлгүүр, барааны лангуу, зоогийн газар, кофе шоп зэрэг жижиг дунд болон хоорой бизнес эрхлэгч та борлуулалтын орлогоо Эмбакны посоор хүлээн авч оноогоо цуглуулах нэ. Ингэснээр таны орлогын 1000 төгрөг тутамд 1 оноо бодогдож Samsung Galaxy S25 гар утас, өвлийн цоошин 4 дугуй, Эмбакны хадгаламжийн эрх, интернет эмнэлгийн шинжилгээний эрх зэрэг олон сайхан бэлгүүдийн эзэн болох боломжтой гэж байгаа. За тэгээд та хэд маань энэхүү урамшилт хамрагдахын тулд хамгийн гол нь POS машина, M-Business аппликейшны бизнес харилцах дансанд холбосон байх шаардлагатай гэдгийг санаарай. 10 сарын 24-нд бэлгүүд задарч эхлэхээс өмнө M-Business аппликейшнаас POS төхөөрөмжөө захиалж урамшилт төлбөртөө нэгдээрэй. Орлоготой бол бэлэгтэй M-Bank. Тэнхүү орой болоход Хенрич өдрийн босон явдлын талаар Люсигээс уучлалт гуйх гээд очтол Люсигийн аав гарч ирээд зам новшин миний өхнөөс холуугаарай. Охины минь толгойг багхан эргүүлээрэй чи гэж мэгээд Хенриг хөөж гардаг ба Хенрич аргагүй ирэхэнд хөөгдөж явж байгаа маа чаваас. За үүний дараа Хенрич яах учраа олохгүй ажлынхаа Алексад босон явдлын талаар ярьж зөвлөгөө өсгөд Алекса ч Хенрид хэлж байгаа маа. Хенри минь дээ. Чиний наад асуудал дээр чинь бол хялбар шийдэл гэж байхгүй. Хэрвээ чи үнэхээр Люсидийн хайртай бол бууж өгөх хэрэггүй үзэгдэл байх хэрэгтэй. Хэмээн овоо хүн шиг зөвлөгөө өгч байгаа маа. Ийм хүн ярс үзэгсэлтэхэд Хенрич Алексагийн зөвлөгөөг даган Люсиг гэртээ арих гэж явж байхад нь хэдэн өдрийн турш янз бүрээр зам дээр зогсож аль болох ярилцахыг хичээх боловч Люси тоохгүй яваад л өгдөг насан. Ямар сайндаа Хенри бүр ихэндээ машин эвдэрсэн мэт жүжиглж байсан сүүлдээ бүр зам засаж байгааж бүр тэгсэр эцэстээ уулаатай нийлж байгаад хулгайлагдсан болж молсон ч нэг л үтсэнгүй. Ингээ бүр сүүлд нь Люсигийн аав хоёр ч Хенриг ийм юмнууд байгааг олж мэдэнгүүтээ нэг өдөр шууд Хенри дээр явж очсон айтайхан ярилцъя гэдэглээ. Тэнхүү үдээс хойш болж Хенрич Люсигийн гэрт ирэхэд Люсигийн аав тэгж байгаа маа. Люси чамтай уулзсан өдөр болгондоо дандаа дуулдаг. Тийм болохоор миний охин чамайг ямар нэгэн байдлаар санаад байх шиг байна. Хэмээдэг ба Хенрид өдөр
өдөр бүр Люсигийн төлөө ямар их хичээл зүтгэл гаргадаг талаараа тайлбарлаж илүү. Ингээд маргааш өглөө нь болоход Хенри Люси дээр дахин очиход Люси Хенриг дахиад л блокч өртөг бөгөөд үүний араас Люсигийн машин дээр цагдаа үрчирээд улсын дугаарынх нь ирэх дууссан байна энэ төргээд торгол өчөж өгөх гээд буу юм боллоо. Тэр үед уг нь Люси дугаарынхын хугацаа дуусаагүй гэдгийг тайлбарлах гэж байтал сонин дээрээс он сар өдөр хараад гинт паникнд орж аав дээр ирээд юу болоод байгаа талаар асуув. Тэгтэн ч Люсигийн аав нь Люси тосолд орон ой санамжаа мартаг болсон талаар хэлэхэд Люси ихэнтэй итгэсэнгүй. Заавал эмчтэр очиж үзүүлнэ гэж тэгдэг ба Хенри мэж Люситэй цуг эмнэлэг явж байгаа маа. Энэхүү эцэст нь Люси энийг эмчтэр ирж өөрт нь юу тохиолдсон талаар мэдсэний дараагаар эмч Люсиг ой санамжаа алдах өвчтөе хүмүүсийн эмнэлгээр авч явлаа шүү. Тэгсээр орой болж Люси ч иргэн гэртээ ирэхдээ орондоо орохоос өмнө Хенрид хэлж байгаа. Хэрв чи маргааш өглөө надтай уулзвал эхлээд сараан цэсгийн талаар яриарэ. Тэгвэл би чамайг тоож магадгүй хэмээн хэллээ. Үүний дараа Хенри ч Люсигийн аавтай ганц шил пиав уудаг ба тэр үеэр энэ хоёр Люсигийн талаар ярилцаж Хенри ч Люсигийн аавд Люсиг өдөр бүр хуурч байсны оронд арай өөр аргаар үзүүл яасан юм бэ? Та хоёр ингээд Люсигээс бүхнийг нуугаадаж болохгүй штэ хэмээн хэлв. Тэнгүү ярилцаж дуусны дараа Хенри ч явхдаа Люсигийн дурсамжийн тэтгэрийг аваад явж байгаа маа. Ингээд маргааш өглөө нь болоход Хенри ч дахин Люси дээр очихдоо сараан цэцэг ба нэгэн видео хуурцаг авчирч өгөөд Люсигийн нууц шүтэн бишрэгчээс нь өгч байгаа юм тэр гэд бэлгэллээ шүү. Энэхүү өдөр нь болоход Люси ч Хенриг өгсөн бичлэгний хуурцгийг тоглож үзэхэд түн дээр нь Люсигийн осод орсон ба өнгөрсөн жилийн дотор юу болсон талаар бүгдийг Хенри ярьсан байдаг ба бүр хэрхэн өөрсдөө анхудаа уулзсан талаар энэ хуурцган дээр бишиж үлдээсэн байлаа. Энэ бүхнийг үзснийхаа дараа Люси эхлээд хямарсан ч дараа нь гайгүй тайвширдаг ба тэр өрөө нь Хенритэй очиж уулзсан хамтдаа осод орсон газар дээр очин үзэж хажуугаар нь бас болоогүй хуран болзоо маяг юм хийж гарлаа. Ингээд өдрийн эцэст Люси ч одоо Хенригийн бичлэгийг хийдэг ба түн дээр нь Хенри өөрхийн талаар санахад хэрэгтэй бүх зүйлийг ярьлаа. Тэгэд эцэст нь Люси Хенригээс ингэж байгаа юм. Чи надаа хайртай юу гэж асуухад Хенри хариуд нь тийм ээ хэмээн хариулж байгаа юм. Ийхүү дараагийн хэдэн өдрүүдэд Хенри Люси орж олон удаа болзоонд явж болзоо болгоныхоо төгсгөлд Люси Хенритэй үнэлцэх болгондоо анхны үнэлтэй гэж бодцоор л байв. Сүүлдээ Хенри Люсиг ажилтдаг аквариум дээр авчирдаг ба тэнд байдаг амтнуудаа танилцуулан Люси зориулан хөөрхөн үзүүлбэр энэ төр хийгээд байгаа маа. Тэгсээр үүний дараа Люси Хенри хоёрч Люсигийн очиод анхны шөнө хамт өнгөрүүлдэг ба маргааш өглөө нь болоход Люси Хенригийн талаар орон зүйн мартсан тул танихгүй хүнтэй хамт очихлоо гэж бодоод бүүн паник боллоо шүү. Тэр үед нь Люсигийн аав хоёр нь гяс гүйж орж ирээд Хенриг авч явбаа. Ингэж Люсид алуулан галцсан дараа Хенри ч Люсигийн аав хоёр би Аляскийг аяллаа боллоо. Би Люсиг орхиж авч чадахгүй гэдэгж байгаа маа. Тэгтэл Хенриг ингэж ярьж байгааг Люси ч бас тэр дээрээс хараа зогсож байсан ажээ. Үүний дараа өдөр нь болоход Хенри ажил дээр ирчээд байж байтал Люси хурч ирээд салмаар байгаагаа хэлдэг ба аав хоёрынхоо амьдралд бас Хенригийн амьдрал түг болмооргүй байгаа талаар хэлв. Дээрээс нь Люси Хенригийн талаар шүн болгон тэмдэглэл дээр бичсэн байдаг ба тэрийгээ бас устгаж Хенри ахиж санамааргүй байгаа талаараа хэллээ шүү. Яа. Хэдийгээр энэ бүхний талаар сонсчод Хенри ихэндээ баг зэрэг эсэргүүцэж байсан ч сүүлдээ өөр аргуудтай Люсид тусалж байгаад өөрийнхөө талаар бүх мэдээлэлээ тэмдэглэл дээрээс нь устгуулж бүр шинээр бичиж өгөв. Ингээд эцсийн удаа салах ёс их болоход Хенри Люси орж баг сүүлчийн удаа үнсэлцдэг өгөөд хамтдаа хуучин дэвтрийг нь шатааж Хенри ч гэртээ хараад өгөв. Үүний дараа хэсэг хугацаа өнгөрөхөд Хенри ч Аляск руу хийх аялалтаа зориулан заваа зассаар байдаг ба аль болох их ажиллаж Люсиг мартахыг хичээж байгаа боловч заримдаа үнэхээр хэцүү өдрүүдэд Хенри Люсигийн гэрийн гадаа ирдэг ч Люсигийн аав гэртээ оролдоггүй наасан. Ядаж байгаад Хенри ажил дээрээ Люситэй таарсан ч гэсэн Люси Хенриг танихгүй өнгөрсөн өөр л байв. Яасан ч хэцүү орвоо дээ. Ингээд эцэст нь Хенри Аляск руу явхад бэлэн болоход улаач хүүхдүүдтэйгээ ирэн Хенритэй салах ёс хийдэг ба дээрээс нь Люсигийн аав хоёр ч гэсэн гэрж Хенритэй салах ёс хийж сайн яваарэ гэж хэллээ. Энэ үеэр Хенри Люсиг нөгөө ой санамжаа алдсан өвчтөнгүүдийн эмнэлэг дээр өөрөө очиж амьдрахаар шийдсэн талаар мэддэг ба Люси тэндээ их азаргалтай тайван байгаа ажээ. Тэгсээр Люсигийн аав Хенриг явахаас өмнө Хенрид бэлэг өгдөг ба тэр бэлэг нь Люсигийн дуртай хамтлагийн CD байлаа. Тиймээс үүний дараа Хенри далаад гарчаад явж байхдаа саяны бэлэгний CD-г бодож явж байхдаа Люси өөрийг нь одоо хүрт санаж байж магадгүй гэсэн дохио юм биш үү гэж бодож шууд заваа эргүүлж Люсигийн байгаа эмнэлэг дээр яваад очив. Иймээс Хенри шууд Люсигийн эмнэлэг дээр хурж ирэхэд Люси уран зургийн хичээл заагаад байж байдаг ба Хенри ч одоо шууд явж оронгуудаа Люсигээс "Чи намайг санаж байна уу?" гэж асуухад Люси "Үгүй ээ, би таныг мэдгүй мэн" гэж хэллээ. Ингээд Люси ч тэр үед Хенрид нэг юм үзүүлмээр байна гэж дагуулаад явдаг ба тэр нь юу байсан бэ гэсэн чинь Люси шүн болгон Хенригийн талаар зүудэлдэг ба тэр болгоныгоо бүр зураг болгон зурсан байвал яах вэ? Тэгээд бүр Люси Хенрид ингэж байгаа. "Чиний царай хизээч миний толгоноос гардаггүй" хэмээн хэлж байгаа маа. Тэгэхээр Люси Хенрид хайртай болохоор тархин санаагүй юм гэхэд зүрх сэтгэл нь санаж байгаа юм байна шүү дээ. Үүний дараа Хенри Люси хоёрч иргэн нийлдэг ба хамтдаа байх шийдвэрийг гаргаж байгаа маа. Энэ явдлаас хойш жилийн дараа Люси нэгэн өглөө шал танихгүй орон дээр сэрэхэд дэрэгдэн өөртөө зориулсан нэгэн хуурцаг байлаа. Тэгсэн тэр хуурцаг дээр Люсигийн Хенритэй гэрдэж байгаа бичлэг байдаг бөгөөд Хенрич бичлэгэн дээр Люситэй гэрсэн талаараа тайлбарлаж өгсөн байв. Үүний дараа Хенрич дээрээс нь Люсид ингэж байгаа. "Бэлэн болохоор гараад ирээрэй хөө" гэж хэлдэг ба Люси ч одоо дээшээ гараад очихдоо өөрийгөө Аляскийн ирэг дээр хөвж буй усан онгоцон дээр байгааг мэддэг ба Люсигийн аав тэр хоёртой цуг явж байв. Түүний дараа Хенри Люсид өөрийнхөө охиныг танилцуулдаг ба Люси эдгээр их гайхсан ч маш их азаргалтай болсноор энэхүү кино маань өндөрлж байгаа юм. За энэ үрээд манд кино маань өндөрлж байна. Хэрэг та бүхэн манай бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дарахаа бити мартаарай. Дараагийн бичлэг том утгаар тэр хүртэл хүлээж аваарай.